Хүүхэд нас жаргал дүүрэн өнгөрдөг гэж юу? Та үнэхээр тэгэж бодож байна уу? Энэ тухай хамтдаа ярилцъя. Тэрслүү яриа подкаст. За сайн байцгаана уу? Хүүхдийн номын жангар редакцийн зүгээс эрхлэн гаргадаг Тэрслүү яриа подкастын маань энэ удаагийн дугаар эхэлж байна. За бид нэр өмнө нь бол хүүхдийнхаа сониуч зан, за тэр дүрсгүй зан одоо тийм их бидний нэг дөө бодоод идэх шиг муу нөлөөтэй юм уу? Эсвэл эсэргээрээ харин ч баг хүүхдэд сайн байдаг юм уу гэдэг энэ талаар ярилцсан байгаа. Тэгэхээр энэ удаад болохоор бид нэр эцэг эхчүүдийн одоо нэг мөнхийн сэдв байдаг чинь яриад идэх нэсээ нэг биелүүлж чаддаг. Хүүхдээ ингээд цаг гаргах юмсан. Хүүхдээ нэг тэгээд нэг анхаарчихсан гэж бүгдээрээ боддог. Тэгсэн хэрнээс ингээд өдөр тутмын амьдралд нэг биелэгдээд байдгүй шүү дээ. Байнга ингээд цаг гаргаал ингээд байж чаддгүй. Тэгэхээр энэ талаар ярилцъя гэж бодлоо. Тэгэхээр та нар ер нь хүүхдүүдтэй хэрэг цаг гаргаж чадж байна вэ? Энэ талаар эхлээд асуугаад яриага эхлэе. Цаг гаргах юм уу, зав гаргах юм уу гэдэг чинь бас их том ялгаа юм шиг байна тий. Тэгээ ер нь хүмүүс цаг гэхээс илүү заавал гаргадаг юм болов. Цаг гаргана гэдэг чинь ер нь хүүхдтэйгээ ажиллах төлөвлөгөө, ажлын одоо амьдралын бас нэг тийм хуваар өдөр тутмын хүүхдтэйгээ хамт байх нэг тийм амьдралын хэв маяг ихтэй цаг нь орох болов гэж бодож байна. Заавна гэдэг чинь одоо хүүхд нь ингээд өгөөж тэгээд өгөөж хэрн юм хийжсэн аа. За тгийгээ жоохон анхаарлаа хандуулад тэгээ хүүхдтэйгээ нэг бушуухан шиг нэг жаахан тэр асуусан барьсан юм хариулдаг ч юм яадаг ч юм тийм ээ. Ингэж байгаа цагийг хилж явах шиг байна. Тийм учраас цаг гаргаж яах уу гэдэг маань ерөнхийдөө өөрөөр хэлбэл цаг гаргах ёстой. Бид нар мэдэн шүү дээ. Одоо Япон ээж аав нар бол хүүхдээ сургууль ортол нь ээж нь гэртээ суудаг. Хүүхдүүдээ бэлддэг. Тэрийг бас монголчууд юу гэж тайлбарладаг вэ гэхээр Япон эмэгтэйчүүд бол одоо гэрийнхээ ажил хийдэг, эрэгтэйчүүд нь ажилдаг. Ер нь эмэгтэйчүүдийн эрх язгаарлагдсан гих маягаар тайлбарлаж ер нь тэрийг одоо манайх бол хажууд нь шал өөр гэсэн маягаар ойлгоод яриад явдаг санагддаг. Тэр энэ та нарт бас яаж очдөг юм бол энэ яриаг ярих нь бидний цагийн тухай ярихад бас хэрэгтэй байх тийм. Ер нь бол хүүхдийн хувьд бол аав ээжтэйгээ хамт байгаа мөч бол маш их хүүхдэд бол сайхан байд юм шиг бол одоо мэдээж ингээд тэр дурсамж болж үлдэж байгаа. Тэгээд ерөнхийдөө бас хүүхдтэй ингээд хамт байх тэр мөчд бол хүүхдэд маш их баяртай байгааг мэдрэгддэг тийм. Тэгэхээр тэрийг харин бид нэг юм амьдралын төлөвлөгөө гэдэг юм өдөр тутмын төлөвлөгөө цагийн хуваарт бол цаг гаргах гэдэг их өөр хандлага болчих болов гэж би бас бодож байна л да. Миний зүгээр хувийн бодлоор юу гэхээр тэр за одоо хэдэн цагт одоо тийм ажил амжуул хэдэн цагт ингэн гэдгээс их өөр нандин зүйл баха, эрхэм зүйл баха гэж би бодоод байгаа. Тэгэхээр зөв ер нь төдийлөн тийм амьдралын өдрийн амьдралын өдөр тутмын амьдралд ингээд харж хад бол тийм цаг мөч бол том хомсгон л байгаад байгаа. Тэгэхээр зөв ерөнхийдөө тэрийг өнөөдөр нийгмийн амьдралын хэв маягт нэгэн толгуурлагдж байгаа хав маань явж байгаа учраас заавал тэрийг цаг гэж хэлэх нь бас зүйтэй байж магадгүй гэж бодоод байна л. Юу гэхээр зэрэг хагас бүтэн сайн нэг юм уу ажлын одоо тарсны дараах тодорхой одоо цаг хоолноосоо ч юм уу зурагт үзэхээсээ илүү тэнд бас нэг жоохон илүү цагийг хүүхдтэй зориулвал их сайхан зөвлөх байх хүүхдийн хувьд бас их үнэн ч одоо тийм эрхэм зөвлөх байх гэж бодож байна. Энэ коронавигийн үеэр бас нэг сони юм ажиглагдлаа. Юу гэхээр одоо жишээлбэл Германд маш их одоо хөл хорио энэ тэрэ болсон манагаас ч илүү. Тэгээ яхахгүй одоо Европт бол жишээлбэл Итали энтерт бол бүтэн сар гэрээсээ гарахгүй тэгээ хоригдсон заримсал айхтар хэцүүл байсан байх биднийг бодвол бид нар ч харьцангуйс эрхчлөлтөө байлаа шүү дээ. Тэгээд тэнд бол одоо янз бүрийн асуудал яригддаг тэгээ гэр бүлийн одоо асуудал аваа нөхрийн асуудал бид нар ч гэсэн одоо тэрийг бас сонсч лээсэн. Тэг явж хамгийн хэцүү асуудал юу байсан бэ гэхээр бас одоо хүүхдтэйгээ байх хамгийн хэцүү байсан гэж. За ингээд сонсохоор монгол хүн бол одоо энийг хэл одоо эвгүй хүлээж байгаа юм да. Монгол хүн бол одоо хүүхд нь хажууд нь байж байхад бол сайхал гэж хэлнэ шүү дээ. Цэцэрлэгтээ явахгүй, сургуультай явахгүй тий. Тэг яагаад тэд нар тэгж хэлж ийна гэд бодоод үзэхээр яг энэ цагийн асуудал
тэнд бас мэдрэгдэж байгаа. Жишээлбэл хүүхдтэйгээ байна гэж зүгээр хажуудаа байлгахын нэр биш. Яг хүүхдтэйгээ ажиллах хэрэгтэй. Яг хүүхдтэйгээ тулж ажиллах хэрэгтэй. Энийг хийж чадахгүйсэн. Яг л цэцэрлэг нь сургууль нь тэрийг хөтөлбөр төлөвлөгөөр ингэ хийдэг. А тэнд нь энэ юмнуудыг хийдэг. Эцэг эхчүүд нь өдөртмийн ажил хийдэг. Тэр юмаа хийж одоо сураагүй тэрийг хийх гэхээр одоо тийм өдөртмийн ажил нь биш учраас хамгийн бэрхшээлтэй юм тэр зүгээр хажуудаа байлгаад байж бол чадахгүй. Яг л хүүхдүүд нь чадахгүй өөрсдөө чадахгүй. Ингээд ирэхээр манайх бол хэдэн жил чамаагүй хажууд нэгэ байж явах хамаагүй шүү дээ. Энэ дээр л ялгаа баг шиг. Тэгэхээр энэ дээр нөгөө сургууль цэцэрлэгийн орол айгүй өндөр харагдаад байгаа. Манайд хамаагүй шүү дээ. Тэгэхээр энэ Монгол хүнд бол тэг санагдана. Гэхдээ цаана ийм шалтгаан байна. Энийг юу гэж хүлээж авах вэ? Ерөөсөө нэг хүүхдийг айгүй тийм за чухал гэдэг юм уу тий. Тэгэж үздэггүй юм шиг санагдаад байдгийн. Одоо жишээлх юм бол манайх чинь ингээл монголчууд ялангуяа тэгэл өвөө эмээтэйгээ аав ээжтэйгээ ингээл бөөнөрөө ингээл амьдрах ер нь айл олонтой шүү дээ. Тэгэнгүүт ингээд найс нөхдөөгөө бас ингээд номын юу газар ажиллаж байгаа болохоор ингээд ном сонин хүүхдэд тэгэж уншиж өгөөч. Энэ өстэй аягүй хөргөж энийг уншаад өгөөч гэл ингээд найс нөхдөд санал тавьж байгаа байхгүй юу? Зүгээр тэгэнгүүт өвөө эмээ зөндөө уншаад өгчдөг. Өвөө минь уншаад өгчдөг. Би тэгэж цагаа өрөх хэрэг байхгүй гэж ийм залуухан аав ээж нар амар тэгж байгаа байхгүй. Тэгмүүд хүүхдээ ингээд сургууль цэцэрлэг байхгүй корона боллоо гэхэд өвөө эмээдэнд татгачаад өөрөө ингээд яг өөрийнхөө амьдралыг хөгөл ингээд явж яадаг. Тэгсэрнээ хүнийг ингээд бүхэл бүтэн хүнийг одоо 20 ертөнц дээр авчирсан байна шүү дээ хүүхдийг. Тэгсэрнээс тэрэндээ ерөөсөн анхаарахгүйгээр ингээд бүр тэрээ ингээд хэвэн ингээд боддог. Тийм юм шиг санагдаад идэв хүмүүс ер нь ихэвчлэн л тэгээд мэдээч хэрэг ингээд зарим нь бол ингээд хичээдэг юм шиг байгаа юм л да. Одоо ингээд цаг гарах гайл бас арай өөрөөр байх гайл тэглээч гэсэн өнөөх нөгөө юу ч гэдэг юм дэ одоо ажил амьдрал нар гэрн скол өвөө эмээ бит хоёр хараад өгч чи санаа зовлтгүй гэдэг ч юм уу. Тийм оролцоонд нь бас их найдаждаг юм шиг санагдаад идэв. Ерөөсөө чи сураагүйгаас болж байгаа. Тийм сураагүй төлөвлөөгүй те. Цаг гаргана гэсэн ойлголт угаасаа манад нөгөө байхгүй байсан болохоор юм чи ингээд гаргах ёстой ч гэж бодохгүй тэгээ яаж гаргахаа ч мэдэхгүй тийм байдалтай л байгаа юм л та. Тэгээ хүүхдтэйгээ зүгээр нөгөө хамт цуг байхдаа ч гэсэн одоо хүүхдэд яг үндэ анзаардаг шүү дээ. Ингээд ээж аав нь би нэг уцаа ухдаг ч юм уу эсвэл ингээд нэг найзтайгаа буу халахаа бодхоос биш нөгөө хүүхд маань хажууд нэг аюул ослгүй нэг юм руу түлэгдэчихгүй ч юм уу ингээд байхыг нь харах гэж ойлгоод байгаа болохоос биш яг нөгөө анхаарлаа 100% чиглүүлээд тэр хүүхдэд зориулаад яг ингээд бүрэн гадуур нэг цуг аваад гарахтаа ч гэсэн яг нөгөө хүүхдтэйгээ ингээд нэг хүүхдээ салхинд гаргаад ч юм уу юм үзүүлэх гээд явахдаа ээж аавууд яг нөгөө хүүхдтэйгээ ярилцаа тэр юм ингээд яг нэг хүнтэй цуг юм шиг тий одоо би ингээд найзтайгаа явахдаа хичнээн ингээд найздаа анхаарлаа зориулаад ингээл яриад хоорондоо тгээ явдаг лээ. Хүүхдийг болохоор зүгээр л нэг дагуулаад явж нэг манаачин үүрэгтэй ч юм уу яваад нөгөөг нь үзүүлчихэл буцаагаад гардаг. Хүүхдээ жишээлхэд бид нэр тоглоомын газар ч юм уу ийш ч нэг парк оруулахдаа ч гэсэн ингээ нэг хүргэж өгч нэг юм үзүүлчихэд ингээ буцаагаад авч явах гэсэн байдлаар хандхаас яг нөгөө 100% яав гэдгийг ярилцаад тэгж ерөөсөө сураагүй л байгаа юм л та. Гэтэ энэ чинь монголчуудын хувьд ингээл биднэрт бол хүүхд хүмүүжлийн тийм соёл байгаа гэж ингээ яриад идэх штэ тий. Тэр нь болохоор зэрэг яадаг вөхөр зөв жишээлбэл нэг үлгэр ярих. За нэг хэдэн 100 жилийн өмнө бол нэг үлгэр ярьдаг байж нэг тойрч суугаад одоо яг нэг өвлөл бол маш их таранхуу болно. Тэгээд одоо унтах хүртэлсэн нэлээд цаг хугацаа байна. Тийм ээ өглөөс айжуугсан гэдэг ч юм уу. Тэгэхээр зэрэг үлгэр ярих тэр нэг зугаатай өнгөрүүлэх цагийг тэрийг энэ хүүхд хүмүүжлийн арга гэж бодоод байсан юм шиг байгаа. Бид нар одоо хүртэл тэрийг өв соёлын хүүхдэд хандлага гэж бодоод байгаа юм шиг үстэй гэсэн тийм л эмзэглэл бий. Тэгэхээр зэрэг энэ цаг гарах гэдэг бол бас нэг талаар бол дадлаг хвшилтэй холбоотой юм болов уу гэж бодоод байгаа шүү дээ. Заавал тэр хүнд одоо өнөөдөр ингэ мэдээж завгүй нийгмийн одоо хэв маягт тийм ээ тохируулаад энэ бол цаг төлөвлөх бол байж байгаа хувь хүмүүст. Гэхдээ хүүхдэд заавал чинь үнээр цаг гарах тухайд бол тэрийг ирнэ жоохон шинжилсэн маягаар тэрийг бас батнотын дадлага болгож хэрэглүүл их зүгээр тийм болов. Тэр л одоо суугаагүйтэй холбоотой байх гэж бодоод байна. Өнөөдөр энэ яриаг бид нар бас олон удаа ярьж хэлж штэ тий янз бүрээр бид нар ярьж байна. Гэхдээ энэ яриаг ерөөсөө бас ойлгож өгөхгүй тэр юу яриад байгаа юм болов? Одоо ойлгомжтой юм л яриад байх юм.
одоо юу нь болохоо эзээ гэдэг талаас нь одоо харж байгаа гэж би бодож байна. Тэгэхээр хүүхдтэй ажиллана гэдэг юмыг илүү ярих хэрэгтэй болов. Тэ хүүхдтэй ажиллана гэж. Тэгэхээр хүүхдлэл гаргасан бол зүгээр одоо бид нар бас ингэж хэлж үзсэн шүү дээ. Одоо хүүхдийг хүн гэж үзэхгүй байна. Хүүхд бидний хандж байгаа хандлага бол хүүхдийг ерөөсөө хүн гэж үзэхгүй байна гэхээр бас ойлгохдоггүй. Хүмүүс чинь хүүхдтэй хандж байгаа хандлагыг буруу гэхээр одоо юу яриад байгаа юм бол гэдэг. Одоо өнөөдөр энийг сонсож байгаа хүмүүс ч яг тэгж бодож байгаа ихэнх нь. Тэгэхээр одоо бид нэр өртөл бас нэг тийм зөвлөл хэлж ирсэн нэг үг биш үү? Хүн биш цэрэг гэж. Тэ? Тэрнтэй адилхан хүн биш хүүхэд гэж. За ингэж хэлээд ч бас ойлгохгүй байх шиг байна. Тэгэхээр ерөөсөө хүүхдийг нэг тийм дайвар бүтээгдэхүүн гэж үздэг. Харин тийм яг хүмүүжлэгч гэсэн ер нь ингээ зөнгөөрөө өөрөө ингээ аяндаа болоод явцдаг. Өөрөө ингээ нэг ургамал шиг ингээ ургаад болчдөг, услаад тэгсгээл байж ахт тийм. Тэрнээс ч тэр нөгөө нэг хөдөлмөр зүтгэл оруулаад ч юм уу ингээ хичээл зүтгэл цаг заваа гаргаж иж ингээ хийдэг ингэж хүмүүжүүлдэг гэж ерөөсөө ойлгохгүй байна. Ерөөс цаг ямагтын томчууд эцэг их сургууль цэцэрлэг чи бүгдээрээ тойруу замаар хүүхд төгжүүлэх тийм концептэнд хамрагдах хэрэгтэй. Эцэг их нь юу хийх хэрэгтэй, сургууль дээр юу хийх хэрэгтэй. Энэ чи бүгдээрээ одоо энэ өндөр хөгжилтэй орнууд бол энэ чи ингээд хүүхд төгжүүлэх, хүмүүжүүлэх юм хөтөлбөр гэдээ гаргацсан. Эцэг их нь тэрийг бас мэддэг. Хүүхдийнхаа насны онцлог инээ тэр юмнуудыг. Тийм учраас эцэг их нь одоо юу хийх вэ гэдгийг багш нараас нь асуудаг. А багш нар нь эрэхт нь бас аав ээжээс нь одоо жишээлбэл удаа амраад ирэх юм бол асуудаг. Тэр асуусныхаа дагуу хүүхдтэй ингэ цаашаа үргэлжлээ явдаг. Тэр байтугай ийш тийш аялахад одоо буудалд орлоо гэж бодъё. Одоо зочд буудалд орлоо. Тэгэхээр тэнд одоо бас хүүхд хардаг хүн гэж бас байдаг юм байлээ. За тэгээд тэр хүнд хүүхдээ өгтөө за энэ хүүхд ингэдэг шүү, ингэдэг гэдгийг бас тайлбарлаж өгөө. Тэр нь бас мэрэгжлийн учраас тэр дагуу тэр хүүхдтэй ажиллах ёстой ажил бүрийн хийгээ явдаг юм шиг. Тэр ийм тасралтгүй үйл ажиллагаа эцэг эхийн зүгээс одоо сургууль багш нарын зүгээс хүүхдэд одоо ингэж байх ёстой гэдэг ойлголт бол бүрэлдэхүүн багш. Тийм учраас одоо санаанд орсон үедээ нэг хүүхд рүүгээ нэг хараад сайхан загнажхад бусд үедээ бол мартчихад явж ийн гэдэг бол ер нь жоохон тийм амтналаг маягийн тохиолдлын тийм ээ. Ер нь хүүхдийн насны энэ онцлог янз янзын юмнуудыг зүгээр тохиолдлын журмаар одоо дэмждэг ч юм уу тийм мэдлэг тэр тухай ойлголтгүй тийм зөнгөөрөл тэг хийх хүүхдүүд ер нь бас ерөөхдөө зөнгөөрөл өсчих шиг байна. Тийм бүгд л хүүхэдтэй ажиллах гэж сайн ирсэн. Тэг хүүхэдтэй ажиллах гэдэг чинь бид нэг багш нарын ажил гэдээ ойлгоцсон. Цэцэрлэг ч юм уу тэр сургуулийн багш нь ажилдаг. Гэртээ бол бид нар зүгээр л ингээ хүүхдтэйгээ байдаг гэж ээж аав нь ажиллана гэдэг ойлголт ерөөсөн бид нар одоо бол айгуу дутагдaltaй явц тийм. Бидний хувьдлаа тэгээ ажиллаа л ээж аав маань мэдгүй надтай л ингээ яриад айгуу надтай ажиллаад байсныг бол мэдгүй байна. Зүгээр ингээ хичээлээ хийгээрээ энэ төр гэл өөжи оройтч юм хаачаад ирэм мөрөвч гэдэг юм ингээ оройтчих вэ. Гэс нэг тиймэрхүү юм асуугаас шингээл яг яаж ажиллах гэж одоо яг юу хэлээд байгааг би бас сайн. Яг миний тухайд л тийм байхгүйсэн баг. Тэр чинь одоо нэлийн дээр үед одоо эцэг эхчүүд бас хэр ажиллаж байгаа та нарт шийдэхэд. Тэгэхээр цаг гаргана гэдэг одоо энэ ойлголт бол дэндүү юу гэдгийг одоо төр зургийн яриад болоо явчихж байна л да тийм. Хүүхдтэй ойлгох, хүүхдтэй хандлагаа өөрчлөх гэдэг тал руу энэ сэдв илүү явах шинжтэй л болчихлоо л да тийм. Жишээлбэл бидний өнөөдрийн яриа бол энэ 100-ны номын өдрүүдээр явагдаж байна. Жишээлбэл 100 яаж хүүхдтэйгээ ажиллах юм? Юу яриад байгаа юм те? Хүүхдтэйгээ ажиллах гэж юу яриад байгаа? Гэвэл илүү тодорхой болох юм болов. Одоо бол мэдээж ээж аавд туслан лагер өдөө аялал гэж ингээл төлөвлөцгөөж байгаа. Одоо ээж аавд бүгдөө л тийм ээ. Гэхдээ бидний одоо энэ 100-ны номын өдрүүдийн басны зорилго бол 100 хөдөө явахдаа туслан лагерт гарахдаа бид нар бол нэг ийм номнуудыг бэлдсэн байж байгаа хүмүүстээ зориулж жишээлбэл лагерт гарахдаа ойд гэдэг номыг, буддаг номыг бид нар бүтээсэн.
Тэгээд яг хойг үлзэр хүүхдтэй цусны лагерт гарчаад ойд модонд яваад тийм ээ цэцэг навч үзээд хамтдаа зураад тэрний тухай ярилцаад бүр ингээд цаашлаад одоо ойн гүнд байдаг амьтдын тухай тийм ээ баавгай гэдэг юм уу тоншуул гэдэг юм ойрхон байгаа зүйлүүдийн тухай илүү ярилцсан бол энэ бол хүүхдтэй жигнэсээ зуныг одоо бэлгэлж байна гэсэн үг л тийм тэр цаг гарахаас илүү жоохон бас өөр ойлголт болох болов ер нь бол хамтдаа байж байгаа нэг одоо юм нандин дурсамжуулалт нь хоёрт ч бол хамгийн чухал зүйл хүүхдэд ойлгох асуудал руу илүү бас нэг урт удаан хугацааны зуны турш ойлгоход илүү төхөмтэй болно гэж. Нэг нь малчны хотод гэж бид нар ном бас зориулж гаргасан. Юу гэхээр одоо ингээ аялал хөдөө гадаа явахдаа хүүхдтэй жинхнээс нь одоо өдөөний уламжлалт амьдрал ах бай амьдралын хэв маягийг танилцуулж ярьж хамтдаа буудаж тэрийг тэмдэглэлийн дэвтэр шиг ашиглаж ингэж бол бас хүүхдтэй ойлгох ийм зүйл болно л гэж бид нар бас зуны ном өдрүүдээр ярихаар төлөвлөд байж байгаа. Тэр чинь нэлээд бүтээлч одоо аав ээж хүүхдүүдийн л хийх ажил шиг байна л да. Жишээлбэл зөвхөн хүүхдээ аваад ойроо ороход айгүй дуртай. Би ч гэсэн өөрийгөө бодоход зуны 3 сар тэсэж чаддаг хүлээдэг байсан. Тэгэл ээж аав тэр үеж ажилдаа явчихын тэгээ ёстой эрх чөлөөтэй гэртээ дүүдээ гэрээ даатгачаал тэгэл найзуудтай алга болдог байсан. Тэгэл бүтэн өдрөл ойгоор хийсэл тэнэл ядар саймтан аав ээжигээ ирэхээс өмнө нэг гэртээ орж ирдэг. Нэг иймэрхүү байлаа тэр хүн сайхан байж гэж бас бодогддог. Тэгэхээр саяхан бас нэг манай ач охиныг дагуулад би нэг амралтын газар хажууд нэг ойн төгөл рүү ороход айгүй дуртай орж байгаа. Тэгэл тэнд ороод янз янз юм яриад тэгээд ер нь ингээ хараад байхад ингээ хүүхэд нь хажууд нь явж янз бүр юм ярьж чанд ерөөсөө хүүхдийг нэг ярьдгүй. Зүгээр л одоо өөрийнхөө ингээл явал өөрөө юм үздэг юм ингээл хүүхдтэйгээ янз янз юм хүүхдтэйг л их ярих хэрэгтэй юм шиг. За тэгээд яагаад жишээлбэл бид нар өнөөдөр ингээ нэг ойд ороод янз бүрийн мод уран бол юмны жишээлбэл янз бүрийн одоо хэлбэрийн навчнууд байж чинь тийм үү. Янз бүрийн цэцэг байна. Жишээлбэл одоо нэг навчны цуглуулах хийж болно шүү дээ. Тэ? Бид нар ч номын завсар ингээд хийгээл тэгэл одоо багадаа бас тэгэл хатаагаал хичээл мичээл дээр хэрэгэлдэг байлоо яалаа нэг тэтгэл байсан шүү дээ. Тэгээд тэрийг одоо нэг юу гэдгийг нэг 20 янзын навч цуглуулад тэгээд тэрийг хадгалчих тийм үү. Тэгээ өвөл тэрийг гаргаж ирээд тэрийг зургийн хичээлд тэгэлж болох баг тийм. Тэгээ бас тэрийг за хичээл дээрхээс бас нөгөө талаар бол өөртөө гоё юм бүтээл хийгээд тий гоё араамд хийж болно. Тэгээ зунаад урсаж болно тийм үү. Гэх мэтлэнгээр эн чин том яриа өрнө шүү дээ. Том яриа өрнө шүү дээ. Тэр чист айгүй дуртай л. Тийм учраас хүүхдтэйгээ жишээлбэл ойд ороод тэр модон дотор ингээд яриад янз янз юмыг яриа бол айгүй дуртай хоёул ахаад явъя гэж хэлсэн. Тэгэд одоо жишээлбэл энэ бүр бага насны хүүхдийн хувьд 4 наснаас дээш нэг хэсэг хүүхдийн нэг томчуудын бас нэг юм буруу дүгнэлт яваад байгаа. Худлаа ярьдаг нас гэдэг. Энэ өөрснөө бид нэр тэр хүүхдийг буруутгаад худлаа яриад байна гэж яриад байгаа. Зөвхөн тэр өсөж явж байгаа энэ оюун санаа тарих нь шүү дээ тий. Зүр өөрөө ингээд хүүхнийтэй ярихгүй байхад төсөөлж шүү дээ. Төсөөлөл нь ингээд явж хахад өөрөө тэрийг илэрхийлэх фантазилж тий. Өөрөө хамтдаа ажиллаагүй байжж энэ худлаа ярьдаг нас нь гэдэг. Ингээд дүгнждэг бас нэг гинтэй. Тэгэхээр зэрэг энэ бол тэр худлаа ярьдаг нас биш. Тэр одоо ингээд оюун санаа нь хөгжиж байгаа нас энэ дээр нь маш олон зүйлүүдийг хүлээж авах бэлэн байгаа нас дээр бас илүү ярилцаасаа л гэж одоо энэ зуны ном өдрүүдээр ярилцах айгуу дуртай шүү дээ. Тийм зуны амралт гэдэг угаасаа хүүхдүүд ер нь эцэг эхчүүдийн хувьд яг хүүхдтэйг ингээ ойртой гэж бол амар том боломж байгаа байхгүй тийм. Бид нар хүүхдээ угаасаа ер нь нэг орчин өшөөнийг гэрээсээ аваад гарахад хүүхэд аяндаа ерөөсөө цаанаасаа бүр ингээ бүх юм шин сонь санагдаад бид нар бол яг хөтэ тэр ойн авчиг бүр ингээ насаараа 30 40 50 жил үдцсэн юу ч баргийн юм тоохоо ийцэн хүмүүс тийм. Гайхаад ах юу гэдгийг ингээл ерөөсөө нэг хүүхдээ анзаарахгүй яг хүүхд рүү ингээ жоохон анхаарал хандуулад үзэхээр тэд нар ч өстө юм болгоныг сонирхоод угаасаа баг бид нар ингээд нэг санаачлаг гаргаад хүүхдтэйг эйгүү ярьд юм лээ яана гэдэг ахын зовлонгоо тэд нар ч өөрснөө аяндаа асууж шалгаагаад ингээ бидний харахаа болцсон юмыг аль хэзээний нөгөөдүүлж олж хараад асуугаад ингээ тэрийн л бид нар ингээд жоохон бид нар өөрснийхөө анхаарлыг шал өөр тийшээ ингээд хүүхдтэй нэг 10% нь үлдсэн шал өөрийн бодоо явж идэх ч юм уу шал өөрийн яриа явж явахын оронд хүүхд рүүгээ зүгээр л анхаарлаа хандуулаад өгөхөд бид нарыг баг өөрснөө ингээд хөтлөөд ерөөсөө асууж шалгаагаад ингээ юм хийх юм өөрснөө баг олоод ингээ авчдаг тийм. Тэн дээр би бас санал нийлэхгүй байна. Ягаад тэгэхээр бид нар бас хүүхэд байсан. Бидний аав ээж бас бид нарт тэгж ханддаг байсан тийм ээ. Хүний өөрийнхөө. Тэгэхээр бид нар ер нь юм сонирхол байцсан байхгүй юу?
Тийм учраас бид нар яг өөрсгөө бодоод хүүхдийг хайцж байна. Хэрвээ биднэрт энэ хорвоо ертөнцийг тэгж тайлбарлаж өгсөн тийм байсан бол бид нар илүү гүнзгийрч мэдэх. Тийм үү? Илүү асуух, илүү лавлах тийм сонирхол эрмэлзэлтэй тэрнийхээ ярээр магадгүй хүүхдтэйгээ өнөөдөр бидний яриа их өөрөөр явахсан байх гэж бодож байна. Тэгээ нэг хүүхдтэй ажиллана гэхээр бид нар бас бодсон чинь ээж аваад зуны амралтаар нөгөө хүүхдээ яг саяных шиг байдлаар биш. Эсэргээр айгүй их дугууланд явуулаад эсвэл нөгөө бөөн даалгавар юм нэмж хийлгээд 100 англи хэл сургамж гэдэг юм уу ингээд бүр илүү ингээ ажиллана гэхээр янз янзын хичээл мэдлэг юмар шахаад одоо ингээл манай ах дүүгийн хүүхдүүд жишээлхэд нөгөө амралтаар шатрын дугуулан нөгөө юу лээ самбингийн дугууланд явуулж ингээд ийм юмд амралтаар нь явуулаад энийг ажиллаж гэнэ гэж бодоод байна. Тэгээ тэр ус нэг номон дээрээс тэр өв соёлын тухайн ном байх боломжлээ. Одоо хүүхдийн насыг ингэж тодорхойлоод байхгүй хаан шиг насанд нь боол шиг насанд тэгээд боол шиг үзэх мэт зармар гэдэг ингээд энэ бол надад л аимшигтай санагдаад байгаа байхгүй. А яг хөө зүр бас нэг юм одоо бидний хэрэглэж байгаа нийт томьёон дээр бас ингээд байхгүй. Одоо шилжилтийн нас гэх мэтэр. Тэгээд одоо би түрүүний ярьлаа штэ нэг худлаа ярддаг нас гээл те дараа нь шилжилтийн нас шууд залгана штэ. Тэгэд ингээд баахан худлаа ингээд баахан санаанаасаа фантазлаа чөлөөтэй баахан ярьжсэн чинь хинч тоохгүй бол дугаа болчихно. Тэнгүүд л ойнч одоо шилжилтийн нас нь явж байгаа ингээд. Эн чинь бид нар бол одоо энэ ярианд хүртэл энэ хандлага нь одоо ингээд тэрийг хүүхдэд тоохгүй байна л гэсэн үг шүү дээ. А бүр хуучнаар нь ярих юм бол нэг боол шиг болох нь эсвэл хаан шиг нас, боол шиг насны тухай ингээд яриад байгаа байхгүй. Тэгэхээр бидний яриг их төдийлөн одоо яаж хүлээж авахыг бас би гайхчлаа л эргэлзчихлээ. Эцэгчүүдийн одоо номын сонголтноос хүртэл харагддаг шүү дээ. Ингээд залхуураад идэг. Одоо ажиллана гэхээр ингээд багш юу ч юм уу одоо түрүүний хэлсэн тэр сампингийн багш нь ажиллах хэрэгтэй болохоос би ажиллах ёсгүй гэж боддог юм яадаг. Одоо яг хоёр ижлэхийн ном байгаа шүү дээ. Манайхаас гарсан ингээд дан үлгэртэй. А нөгөөх нь дан хүүхдтэйгээ ажиллах юмтай. А тиймүү дан үлгэртэйг нь л ер нь л заавал авна. Тэр нь л бүр хичнээн сараар одоо ингээд аюу сайн одоо явдаг ч үгүй юм. А тэнгууд нөгөөдөг яг ажиллах хэвээр ингээ хууц бүр дээр нэг хууцан дээр суугаад нэг 5-10 минут хүүхдтэй яг гоё ярилцах боломжийг олгох тийм ном байгаад идэг. Тэрийг тайлбарлаж өгөөд идэг. Ерөөсөө тоохгүй, ерөөсөө тхийг хүсэхгүй тийм байгаад байгаа байхгүй. Тэгтэл одоо саяхан би хүүхэд юу хүсдэг вэ гэд нэг судалгааны нийтлэл орчуулсан байхгүй. Тэгсэн чинь хүүхэд ерөөс юу хүсдэг вэ гэсэн чинь одоо эцэг эхийнхээ аав ээжийнхээ зөвхөн өөртөө зориулсан хайшаа чуваагдаагүй тийм ерөөсөө сарнаагүй тийм анхаарлыг л хүсдэг гинэ. Гэхдээ тэр нь хамгийн ихдээ 15 минут байхад л хангалттай гинэ өдөрт. Тэгэхээр 15 минут бид нар яадаг вөхөр 0-д ороод уцаа бариа сууд 15 минут бол хангалттай тий. За тэгэл замдаа нэг төгжрэл явлаа гэх тэр мэр болоо юу ч шүү дээ. Уг нь бол 15 минут. А тэгтэл бид нар яг нэг 15 минут төвчээртэй суугаад нэг хүүхдийнхаа нүд рүү хараад ингээд нэг тийм ийм яв болсон өнөөдөр чинь яасан гэд ингээд ярих гэхэр юм болдгоо байхгүй. Ярих ивэ олдгүй юм уу? Одоо эсвэл энтэй би юу ярих вэ гэж боддогч нөгөө хүн биш гэж үздэг учраас энэнд ийм тохиолдох юм байхгүй. Энд юм тохиолдсон юм нь надад хамаагүй эсвэл юу гэдэг чи эсвэл хүүхдээ өөрийнхөө тухай ч үг нь ярьж болохоор байхгүй. Ээж нь өнөөдөр ингэж яваа тэглээ мэглээ миний хүү юу хийв гэд тэгнэ гэж юусоо байж болохгүй гэд ойлгоцсон. Нөгөө хүүхэд бол ингээд бүр нэг хүнээс бүр нэг одоо нэг тусдаа тийм бүр нэг шаал өөр юм гэд ойлгоцсон. Яг тэрэндээ ингээд баригдсан. Тэгээд нэг за оройдоо нэг үлгэр уншиж өгч байгаа мэдээ сайн хэрэгэлтэй. Тэгтэл нэг уншиж өгч яах гэдэг чинь өөрийгөө сонсгоол нөгөө хүүхдийг хариуд нь ерөөсөө сонсохыг хүсэхгүй тэгэл орхиод байдаг. Тэгээ яг түрүүний тань хэлсэн шиг одоо нөгөө зөвхөн хүн сонсоор байгаад яасан ч өөрийнхөө бодлыг илэрхийлэхгүй болоод ирэнгүүт заа шилжилтийн нас гэдээ орхичдаг ч гэдэг юм. Яг нэг эцэг эхчүүд өөрсдөө ерөөсөө тийм хүчин чармайлт эфорт гаргадаг юм шиг л санагдаад байдیں۔ Хүүхдтэй ярина гэдэг нь бол харьцан гэдэг бол нэлээд доошоо орж ээж тийм яг бидний одоо юу гэдгийг хэл амаа борнкилол тийм маягаар гэж төсөөлөөд дандаа тэгэх нь өөрснөөс жоохон зовлонтой ч байдаг юм уу те дөрөвний чиний хэлдгээр зүгээр ийм надад тохиолдсон тэгээ чи юу гэж бодож байна гэдэг ингээд ярьж сураагүй юм шиг ер нь эцэст бидний яриа бол сураагүй юмны тухай л яриад байгаа шиг байна. Тэгээ ерөөс огц мэдэхгүй тэгэх ёстой юм байна гэдгийг мэдэхгүй оролдож үзээгүй сураагүй юмыг л ярина гэдэг чинь хамгийн бэрхшээл нь бол байна л да. Жишээлх юм бол энэ Японд одоо ингэдэг гинэ гэр бүл хүүхдтэй ингээ цаг зарцуулж чадахгүй ингээл өдөр тутмын амьдралдаа яваад байгаа хүмүүс зориулсан төв байдаг гинэ. Одоо ингээ хүүхдтэй тэг хүүхэд тус бүртэйгээ очдөг гинэ. Одоо тэр ээж нэт юм уу аав нэт юм уу тэг хүүхдтэйгээ том хүүхдтэйгээ очлоо гэхэд ингээд нэг 15-20 минут л олон тэр төв дээр юу хийх юун тухай ярилцахыг хэлээд өгдөг гинэ.
За тэгээд 21 хоног ч юм уу ингээд 14 хоног ч юм уу ингээд яваад ингээд ерөнхийн нэг дөрөвтэй болд юм байна л да. Тэгж сураад юу яадаг гинэ. Одоо тийм цагаа гаргаад ингээд цаашдаа явахаар боллоо өнтер гэ тэгдэг гинэ. А тэгтэл бид нар ч болохоор ерөөсөө юун тийм юм. Одоо баг тийм төвд очиж хүүхдтэйгээ цаг гаргана гэвэл баг гайхаад юм ч одоо юу яриад байгаа юм чи гэртэл гарах чинь гэж бодох юм шиг байгаа юм л да. А тэгтэл яг гэртээ болохоор чи бид нар нөгөө нэг бүх юмнасаа салж чадахгүй одоо яадаг чи нөгөө аарсаар юмдаа одоо анхаарлаа төвлөрүүлээд хүүхдээ тоохгүй очиад байт юм. Тийм төв байгуулвал яа тий. Харин манад баг тийм төв хэрэгтэй юм шүү. Харин тэгээд харин зүгээр байгаа зүс. Тэгээ төв гэхээр их том сонсогч болоо бахалтай тий. Ер нь бид нар аав ээж хүүхдэд дагуулад ирвэл бас зөндөл ярих юм байгаа шүү дээ. Одоо бид нар яагаад тийм хийж болдгүй. Магадгүй бидний энэ яриаг сонсоод нэг за 10 хүн байлаа гэхэд нэг нь ч үгүй юм уу. Гэхдээ нэрээ би хүүхдээ цаг гаргадаггүй шүү дээ. За өөр бай гэд бодохоор нөгөө нэг өөрөө ч тийм өсөөгүй тэгж үзээгүй юм чи яг тулгамдаад ингээд нэг эвгүй оргоод нэг ганц хоёр ярих гэж үзснээ нэг болохгүй байхаар ч юм уу яхаа мэдгүй байхаар тэгэл заа яшиг гэл буцаал хайчдаг ч юм уу. Тийм чинь бол бид нар хүмүүсийн тухай яриад байгаа шүү. Бид нар бас өөрсдийнхээ тухай ярьж байгаа шүү. Бид нар ч гэсэн өнөөдөр яг хуу энэ чиглэлээр ажиллаж байгаа учраас энэний ач холбогдлыг үнэхээр одоо утга учиртай гэдгийг ойлгож мэдэж хүмүүсийг мэдээсэй гэж ярьж байгаа болохоос биш. Яг тэгж ярих юм бол бид нар ч гэсэн бас хүүхдүүдэд тэгж хүмүүжүүлж чадаагүй ирсэн юм зөндөл байгаа. Тийм учраас бид нар асуудлыг дээрээс нь хараад тэр доор байгаа хүмүүст нэг яриад байгаа асуудал биш. Бидний дунд ийм асуудал байна. Энийг яаж хийх вэ гэж ярьж гин гэж би ойлгож байгаа. Тэгэхгүй бол энэ хүмүүс чинь одоо бас л тэр дээр байгаа хүмүүс гэж бид нарыг хараад иж магадгүй. Бид нар яг тэднэртэй адилхан. Гэхдээ бид нар ийм юмнууд олж хараад тэгээд мэдснээ ярьж гин гэж ойлгох сайн л бах та. Миний хувьд бол хүүхдтэй цаг гаргахдаа энэ бид хоёрын ярианы сэдвүүд ямагт уншихаас л эхэлдэг л те. Хүүхдтэй ямар нэгэн богинохон түүхийг ярьж өгөх юм уу, богинохон түүхийг уншиж өгсөний дараа бид хоёр тэндээс сургуулсан яриаг бол илүү амархан яригддаг. Түнс би өдөр тутам болсон ихнэртэй ярьж байгаа юм шиг ч юм уу бид хоёрын дунд ийм харилцаа бас үүсч чадахгүй л байна л да миний хувьд. Яг үнэ. Тэгээ ямар нэгэн тийм ихийг түүхийг уншиж өгөөд тэгээд тэн дээрээ сургуулж бид хоёрын яриа илүү өрнөдөг. Тэгж ярил илүү жоохон үр дүнтэй болов гэж эцэгчүүдэд. Тийм бэлэн сэдвээр эхлэх нь шүү дээ. Тийм. Тэрээс өдөр тутам таарлцсан зүйлүүдээ хүүхдтэйгээ ярьж сурна гэдэг чинь тэр бол нэг хэвийн харилцаа болно гэдэг бол амьдралын хэв маяг их өөрчлөгдсөний шинж баг тийм. Тэрээс гэнтхэн ачим яриад бол хүүхд мөгч гайх шин. Тэгэхээр энэ яриа бол явж одоо юу гэдгийг бид нар нэг сонсож байгаа хэдэн хүмүүст хэлээд яриад ингээд одоо өнгөрчих асуудал биш. Энэ бол яхаарахгүй энэ манай Монгол улсад энэ хүүхдийн хүмүүжлэлтэй холбоотой эцгийн хүүхдтэй хандлагатай холбоотой манай боловсролын системд нэвтэрч орох ёстой. Энэ боловсролын их сургуульд ялангуяа сургуулийн өмнөх наснд одоо хүмүүжил заах арга зүйд одоо онол практикийн төвшөнд одоо ойлголтууд нь төгжчихсэн. Тэндээс одоо энэ соён гэгэрэл энэ асуудал ингэж одоо эхлүүлэх ийм шаардлага, нийгмийн шаардлага байгаа хаа. Тэгэхгүй бол түрүүн ярьж нэрэл одоо бүгдээрээ завгүй гэж ярьдаг, өдөр шингүй ажилтдаг гэж ярьдаг. Тэгээ бид нар хажуугаар нь ийм ярихаар чинь хүмүүсийн зөв үрхээс цаашгүй болох байна. Нэрэл одоо яг иймэрхүү бид нар ажлын шаардлагаар ном орчуулдаг ч юм уу, юм үзэж судалдаг, ингээ хийж үздэг, хүүхдүүдтэй ажилдаг тийм. Энэ болгон дээр ингээ бид нар өөрсдийн одоо миний өөрийн нүд нэгдэж байгаа байхгүй юу? Ерөөсөө иймний тухай ойлгогдтолтгүй явсан. Жишээлбэл бид нар зуны амралт гээд бас зуны номтой өдрүүд гээд ингээ ярьж байгаа дээр одоо түрүү ойд хүүхдтэйгээ яаж байж болох уу гэл түрүү гой санаанууд ирсэн тийм. Тиймэрхүү тийм нэг одоо миний судалж тоглох ном гэдэг нэг ном манахаас гарсан л та энэ хавар. Тэр номыг би орчуулж байгаад өмнөх хүүхдэрээс хараад бүр гайхаж ирсэн. Бүр ингээд няраа хүүхэд хүртэл ээж ааваа ингээд бид нар хүүхдтэйгээ ажиллахэр нэг жоохон ярьдаг болцсон ярилцсан ч гэдэг юм уу юм бодоод байна шүү дээ. Тэгсэн чи бүр тэр хүүхдтэй ажиллах гэдэг чинь ингээд няраа байхаас 1-2 сартаагаас нь эхэлж байгаа байхгүй юу тэр бусад. Тэр болохоор герман ном байсан жишээлхэд. Тэгээ бид нар болохоор чинь няраа хүүхдтэй юуг нь ажиллах юм бэ? Тэр чинь ингээд дуугаа унтчил байдаг. Ингээд хаяа уйлчаал ингээд юм сүүгээ уучаад идчихэл ингээд байж идэг.
Гэсэн чинь тийм биш юм байна. Яг тэр ингээ үлгийтэй байгаа жоохон үед нь хэвээ хамаг хөгжил бүр ингээд айгүй итгэвтэй. Өдөр болгоо ингээд нэг юм хөгжөөд нэмэгдээд мэдрэмж янз янз юм олж хараад дүү аваа сонсоод ингээд цоо шиний мөнгөд орж байгаа нөхч хэвээ бүгдийг сонсч идэг, мэдэрч идэг. Тэгэхээр тэн дээр нүр эцэгчүүд ажиллах ёстой гэдэг санаанууд байгаа. Тэрийг хараад ир гайхчихсан. Юу энэ ч тэр хүүхд чинь ийм ингэж өсөх ёстой юм уу? Ингэдэг юм уу гэд. Нэрэл тийм штэ гэсэн юмнууд байгаа. Тий хараа үе нэрээ юм байдаг юм. Тэгсэн нэг жишээ би өмнөх подкаст дээр бас ярьсан юм а. Тэгтээ сонсоогүй хүн байж магадгүй. Ингээд яраа хүүхдийг жишээлхэд толгоогоо даадаг болно гэдэг чинь тэр яраа хүүхдийн хувьд амар том өөрчлөлт гинэ. Одоо ингээл дээрээ байгаа юмыг хараад ингээ хүүхд төвтжээдэг. Одоо тэнд шар тоглоом байна, тийм байна гэл энэхэн хаваа. Ингээ толгоогоо даагаад эргүүлдэг болчоор тэр хүүхдийн хувьд нөө ертөнц нь амар тэлээд бүр ингээ цоо шинэ юм нээгдээд ингээд маш их юм дахиад мэдэж авах зөндөө юм гараад ирдэг. Тэгэхээр энэ үед нь ээж аав ч гэдэг юм хүүхдээ ингээл хэвдүүлээд байж байгаа оронд хүүхдэд тэрвэрэд өөр юм харуулдаг ч юм уу ингээд тэг чин тэр хүүхдийн хувьд ингээд бүр энэхэн хүрээндээ ингээд хөгжих мэдж авах байсан юм бүр ингээд томроод нэмэгдээд ингээд ээж аавын оролцоо ийм их юм дээрс хүүхдээ ингээд нөө авч өргөх шинэ орчин харуулах ч юм уу эсвэл ингээд янз янзын дуу аваа сонсгох өөрөө байнга ярих ч юм уу энэ болгон чинь ингээд тэр хоёр хүүхдийн хувьд ингээд тэс өөр нөлөө үзүүлэхээр аюу. За тэгэл хүүхдээ ойрхон бариад авал тэгэл авахул сургалаа тавил гэж штэ. Ингээ чимээгүй хараад унтчихэвэл те. Бид нар төв болохгүй дуугах уйлахгүй унтчихлөө манай хүүхд уйлдгүй амар гэдлээ өсө баярлдаг штэ хүмүүс. Тэг ер нь хүүхдийг саатуулах юм л их ирж хайдаг гэж бид нэр бас ярьж ирсэн. Тоглоомч авсан, номч авсан. Ер нь тэгэл унтаал авал баг баярлал. Тэр нь ингээ харахад их хүүхдээсээ их төвөгшөөсөн, хаширсан ийм дүр зураг харагдаж штэ. Энэ яагаад гэж байгаа юм бэ гэж бодохоор хүүхдтэйгээ яаж ажиллахаа мэдэхгүй учраас тэг одоо эрхлүүлнэ мэдээж хэрэг үнс нь өнгөн тэгэл одоо байранд нь тавил тэгэл одоо холдож явдаг. Тэгэхээр энээс өөр хийх ажил их байна гэж чи сая яриалаа шүү. Тийм ерөөсөө. Яхахгүй бас одоо нэг нас хүртэл одоо орон дээр хэвддэг эргэж хөрөөдөг ийм хүүхдэд хаана орын засах уу тий гэдэг асуудал их нарийн бас учир утгатай юм билээ л дээ. Жишээлбэл одоо багаасаа хүүхчэндээ шаарал хэвдэн тэгэл ер нь бол орон дээр биш илүү одоо шалан дээр гуцтай тийм маягаар орон бэлдэж өгөх юм бол хүүхэд тэр өрөөг ерөнхийд нь бүхэлд нь нэг тийм өрөөний баримжаад. Ер нь тэр орон зай баримжаа чинь тийм юмнаас л эхэлдэг юм шиг. Тэгэхээр шалан дээрээс илүү орон зай харагдах уу? Нэг юм хашлагтай орон дээрээс харагдах уу? Тэ битүү эсвэл яадаг ч үгүй. Гэт үзэх юм бол нэрэл бодох юм байдаг юм байл. Тэр болгоныг бодоод санаад хийн гэдэг бол хэцүү. Тэгэхээр нэг хүн бол одоо хүүхдэд төрөнгөд л одоо бүх мэдээл тэгэл хүүхдээ одоо хамаг сайхан орон хүмүүжүүлээд ингээд явчихна гэж байдаггүй. Ерөнхийдөө энэ хүүхдийн хүмүүжил бидний ярьж байгаа сэдв бол энэ улс орон даяараа нийтээрээ одоо хичээж, чармааж тийм хөрх үрдүү юм шиг байгаа юм л да. Тэгээд нэг хүүхдийн үеэр дуусах биш чинь бидний хүүхдүүд, тэдний хүүхдүүд дээр очиж энэ юм чинь улам юм одоо өд тутмын одоо амьдралын асуудал, хүмүүс хоорондын харилцааны асуудал, бидний хүүхдтэй харилцах харилцааны асуудал болж төлөвшдөг юм болов уу гэж бодож байгаа. Тийм учраас төр засаг нь энэ асуудлаа ялангуяа боловсролын бодлого хэрэгжүүлж байгаа хүмүүс нь энэ тухай ямар ч ойлголтгүй байна гэдэг бол өнөөдөр бид нэр зөндөл ёс суртахуун хүмүүжил хоосон ярихаас цаашгүй болж байгаа шүү. Тэгэхээр хамгийн түрүүнд өнөөдөр ярьж байгаа сэдв бол одоо хүүхдэд цаг гаргах ёстой гэж ярьсан тийм үү. Тэгэхээр мэдээж хэрэг цаг гаргах ёстой. Яг тэгвэл хүүхдтэйгээ яг чин сэтгэлээсээ хамт одоо амьдрах хүүхдтэйгээ хөгжил дэмжлэг үзүүлэх тэр цагийг л ярьж байна. Тэгэхээр энэ нь бол одоо зүгээр нэг хүүхдтэй нэг тийм бэлэг болгож байгаа асуудал биш.
Ерөөсөл бидний хийх ёстой зүйл бидний үүрэг хариуцлагатай холбоотой. Тэгээ энийг хүмүүс мэдэхгүй болохоор нэгдүгээр. Мэдлээгээд сураагүй болохоор энэ бүх асуудал тэгээд хоосон яриа болол дуусах шиг байна л да. Хэрвээ яривал эсвэл хүмүүсийн зөв үргээд хүмүүсийн уур үргээд байгаа болов. Тэгэхээр бидний яриа бол ингээд нэг байхгүй юмыг байлгах гэдэг юм шиг нэг юм. Гэвч одоо эцэг айл болгонд эн чинь янз бүрийн хэлбэрээр тийм үүсгэл иймэрхүү одоо зүйлүүд байгаа шүү дээ. Бүгдээрээ одоо ингээд ерөөсөө хүүхдтэйгээ айсдагмаарсдаг биш шүү дээ. Хүсэл эрмэлзэл бол байгаа. Гэхдээ тэрийг яаж хэрэгжүүлэх вэ? Яаж одоо хүүхдтэйгээ хүн шиг харьцах уу гэдэг юмыг нэг удаагийн яриагаар дуусгахгүй л дээ. Тийм учраас энэ яриаг өшөө цааш нь яаж ярил илүү хүнд хүрэх юм бол гол нь бидний яриа хүнд хүрэхийн төлөө байгаа учраас тэгж бодож байна. Би нэг 3-4-тэй байхдаа аав надад нэг нутгийн нэг домог надад ярьж өгчээсэн. Тийм итгэхгүй одоо тэгээд тэр яриа би нэлээ одоо яагаад гисэн бол гэж асуугаад нэлээд тэр домгийг дэлгэрэнгүй нутгийнхаа нэг болны домгийг дэлгэрэнгүй яриулсны дараагаас би тэр уул ингээл өдөр тутамдаа хон хорог харуулахтаа ингээл хараад тэр нь л их айгу тийм мөрөөддөг тиймэрхүү одоо ярьсан баатар шиг юм тийм ээ мөрөөддөг тэр уулын тухай бишрэл гэдэг ч юм уу. Тэгвэл надад хэсэгтэй л тэр яриа надад ингэж хоногсож байсан л одоо харин. Тэгэхээр зөв ер нь бол хүүхдэд цаг гарах гэдэг бол магадгүй хамгийн энгийн ярианаас жишээтэй ярианаас л эхлүүл их одоо цаашаа үр дүнтэй хүүхдтэйгээ харилцаа цаг хугацаа л үр дүнтэй болох болов гэж бодож байна. Тэгээс бид нар чинь хүүхдэд харилцаа ийм шинжлэх ухаанчаар гэдэг юм уу тодорхой нэг номоос уншаад за яг одоо энэ насанд нэг юм байна, энэ насанд нэг юм байна гэдэг талаас гэс илүүтэй зүгээр хамгийн ойрхон байгаа зүйлч гэсэндээ тэр хүүхдэд ойлгох ярианы сэдв болж хүүхдэд ойлгох цаашаа энэ асуудал хөврөөл явах байх л та. Бид нар одоо иймэрхүү сэдвийн юм нэлээд уншаад судлаад хоорондоо ч гэсэн зөндөө ярилцаад бас нэлээд хэсэг болчихлоо шүү дээ тий. Тэгэхээр та нар хүүхдтэй хүмүүжүүлэхдээ арай өөрчлөгдөж чадсан болов уу? Саяны одоо хүүхдтэйгээ ажиллах цаг гаргах гэж бид нар өөрснөө яриад байгаа. Төрөгийн хувьд бол айгүй их үлгэр жишээ байгаа шүү дээ. Одоо төрөгийн хүүхд нь биднэрт бас айгүй их бидний мэдэхгүй чадахгүй юмыг хэлж өгдөг. Тийм болоод байгаа шүү дээ төрөөгөр дамжаад. Хүүхдтэй цаг гаргахаар ямархуу хэцүү вэ нүг ямар вэ? Гэхдээ бас тэгсэн тэгээ нэг ч амархан биш ээ. Яг нэг амархан би өдөр тулхан гаргаж чаддаг гэж худлаа яриад яах вэ? Зүгээр яг бас л түрүүний түрүү ах хэлсэн шиг номоор л дамжуулбал илүү амар л да. Гэхдээ яг би ингээд зарим өдөр ингээд ном уншуулах дургүйний хүүхд бүр нэг анхаарал нь бүр нэг үнэхээр төвлөрөхөөргүй ингээд нэг юу намаа гэх матай ингээд байдаг штэ. Тэр үед нь болохоор зүгээр ингээд тэр өдрийнхэн талаар юу хийсэн, яасан ч гэдэг юм уу тэр талаар найлуулах ярилцахыг хичээждэг. Тэгээд бусад өдрүүд номыг уншиж өгөө. За тэр номноос одоо үдэж ургаж гарсан асуудлуудыг ярилцсан. За сая харин хөл хорионы үеэр бол гэрээсээ ажиллаж байхдаа хүүхдтэй бас ажиллаж байгаа номоороо дамжуулаад бас нэлийн хөөрхөн одоо хамтарч ажиллаад цаг зарцуулаад авсан шүү. Бас яг гэртээ ингэж байгаад нөгөө 365 өдөр гээд манайхаас гарсан ном гэдэг. Тэрний туршилтуудыг ингэж хамт хийсэн байхгүй юу? Тэнгүү тэр туршилт чи одоо ингэ зүгээр л нэг чихэр өрж тавиал нэг солон гүйсгээл нэг тийм хүн харахад бол энэ амархал юм биш хин ч л хүүхдтэйгээ хинштэй гэж бодохоор тэгтээ ингэ хийсний дараа нь одоо тэр солонгоны тухай гэдэг ч юм уу те эсвэл тэр чихнээс яагаад үн гараад гэдэг юм бүр ингэ сони ярилцахааргүй ингэ сэдвүүдээр ярилцаж байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр чинь бас уг нь бол ингээд бид нар хүүхдээ яаж цаг гаргахаа сайн мэдэхгүй байвал хэрглэж болно гэд ингээд жоохон эрэл хайгуул хийгээд үзэх юм бол янз бүрийн номнууд те за ямар ч ном байж болно уншиж өгч болно хамтдаа их туршилтын зураг зурж болж гин гэдэг ч юм уу тиймэрхүү юм байгаад идэг. Тэгэхэд бид нар л өөрсдөө жоохон тэрнээс одоо түрүүний хэлсэн тэр сураагүй дадаагүй тэрнээсээ олол хол байгаад идэв юм байна. Тэгээ өөрийгөө хүүхэд илэрхийлэх хамгийн одоо амархан одоо тэр зүйл бол зурсан зургаа хүүхэд ярих нь хамгийн үр дүнтэй өөрийгөө илэрхийлж гаргах шүү дээ. Юу бодож зурснаа, ямар хэлбэр төрстэй тухай тий бүгднийг хүүхд зурсан зургаасаа илүү тайлбарлаж өмнө агуулгыг илүү ярилцах дуртай. Түнс ингээд зааж зөвлөх маягтай бол ер нь л хүний сонсогч л болж бас магадгүй юм л да. Өөрийнхөө зурсан зургийг л хүнд илүү тайлбарлаж ярьж өгөх нь илүү хүүхдэд илүү сонирхолтой байт юм шиг л
Тэр Антон Д хин юм. Бяцхан унтааж. Тэн дээр нэг могой зураад заан залгсан могойг зурсан 8-аар байна уу гэж асуусан байдаг штэ. Тэгсэн чинь томчууд болохоор зүрх энэ бүрх малгай насгийн айхавдээ гэж. Гэтэ тэн дээр бяцхан ханх хүмүүс тэгж яадаг штэ. Ер нь бол энэ бол томчуудыг би харин ч ойлгохгүй байна гэж хэлсэн. Тэр нь юу гэхээр зэрэг би бол энэ баав могой авраг одоо зааныг залгицсан байгаагаар би зурсан байсан юм а гэдэг. Тэгэхээр зэрэг хүүхдээ энэ томчуудын төдийлөн ойлгохыг хүсдэггүй гэж магадгүй. Илүү бодит харсан зүйлд итгэдэг байж магадгүй. Хүүхдээ харж байгаа зүйл, хүүхдийн бодсон зүйлийг сонсохыг хүсдэггүй байж бас магадгүй юм л да. Тэр хүүхдээ ажиллах Ойшоодгүй гэх юм уу? бид нартай хамтарч ажилладаг нөө Япон багш байгаа тийм Кимико багш нэг ярьж ирсэн. Бид нар бас л ийм сэдвэр нэг ном хийх гэдээ ярьж хахад. Зуны амралт болохоор Кимико багш яасан юм л да нөгөө цэцэг хүүхдүүдтэй бүгдээр нь нэг цэцэг тариад. Гэхдээ нөгөө амралтаас өмнө нөгөө цэцгээ нэгээ соёолуулах чи амжихын тулд бүр ингээд бүр эртнээс бодоод заадах чинь яг нөгөө хугацааг нь харуулж нилээ эрт суулгаад яг амрах үед нөгөө нэг тарьсан өрн яг цэцэг болоод гарч ирэхээр бүр бэлдээд тэгж бэлдэнгүүтээ амрах хичээл нь амрахаар нь бүх эцэг эхчүүдэд нөгөө цэцэг нь 100 хүүхдтэйгээ яг тэр цэцэг яаж ургаж ийн ажиглаад ямар цэцэг гарах нь ингээд үзэж ярилцаад ирээрээ гэдэг өгөө явуулсан гэл тээ. Тэгээ намар ирсэн чинь нөгөө цэцгийг ерөөсө бид нар угаасаа тэгэл хүн хэлэхгүй одоо би ч гэсэн яг тэгээд гэртээ аваач тавил мартсан шүү дээ нөгөөдөө аваад. Юу нөгөөхөө ингээ өдөр болгон хүүхдэрээ услуулад өдөр болгон услаад ахаар тэндээс нь ингээд үнэхээр гоё цэцэг гардыг юм байна. Цэцэг навч ингэж ургаж ингээ ярих юм зөндөө. Тэгсэн чинь нэг ч яриаггүй нэг ээж л таны өгсөн цэцэг айгүй гоё цэцгэлсэн тийм цэцэг гарсан гэд 9 сарын 1-нд эргээд цэцэрлэг цугулсан чинь ганц ээж ярьсан гэж байгаа байхгүй. Тэгсэн чинь тэр ээж нь Монгол биш гадаад хүн байсан гэдэг. Тэгэхээр энэ яг нөгөө биднийг харуулад одоо хүн муулах гэж байгаа биш. Бид нар яг бүгдээрээ нэрэл тэгнэ 100 амраал юу нөгөө цэцэг мэцэг тэгээ мартцсан байгаа ш. Тэгээ би ингэж ярьсан энэ Япон угаасаа нийтээрээ айгүй ингэж ажилт юм билээ. Яг энэ жишээг би Facebook дээрээс бас нэг номын тэмдэглэл хөтэлдэг нэг ээж гэдэг юм Монгол ээж гадаадд амьдардаг. Тэр тэгсэн чи яг ингэж зэх хүүхдүүдийн маань ингэж цэцэрлэгээс ийм цэцэг өгсөн ингэ ажиллаж байгаа гэдэг яг тэгж ажилт юм бэл. Тэгэхээр энэ цаг гарах гэдэг юм дээр бол өнөөдөр энэ бидний яриандаас над нэг ийм ойлголоо. Ер нь бол хүүхдтэйгээ хүн байнгын одоо ажиллах гэж ярьдаг юм уу эсвэл харьцах гэж ярьдаг юм уу тийм ээ. Яг л өөртөөгөө адилхан тэрийг хүн гэж бодож нэг дайвар бүтээгдэхүүн гэж бодлогоогоор ингээд тоож харилцах явдал бол бидний амьдралд одоо орж ирээгүй юм байна. Бид нар тэрийг ээж сайн мэддэг юм байна учраас тэгэх ёстой ч гэж мэддэг юм байна. Тэгэхээр өдөр тутмын амьдралд бол тэгж харьцаж сураагүй хүмүүс өнөөдөр гинтхэн тэгж харьцна гэдэг бол ерөөсөө ч тийм боломжтой асуудал биш. Бид үйлсэн баг л тэгж ярих юм бол хүний дургу хүрхээр уур хүрхээр ийм л яриа болчихгүй гэж би жоохон айж байна. Тэгэхээр өнөөдрийн яриан дотроос сая ундрахын ярьдгаар одоо тэр цэцэг гэдэг нэг бэлэн одоо сэтв байна тий. А эсвэл одоо тодорхой номын сэтв байна. Ер нь ийм тодорхой бэлэн сэдвээр эхлээд хүүхдтэйгээ ингээд тэр сэдвийн дагуу яриад ингээд тодорхой хугацаанд ингээд явчих юм бол аяндаа тэрний эргэн тойронд өдөр тутмын амьдралын хүүхдтэй харилцааны хэвийн ийм одоо жишг тогтох юм болов тийм маягаар л одоо явах байх та. Гэхдээ тэрэнд бол ганцхан эцэг их биш эргэн тойрон сургууль тэр байтугай төр засгаас энийг хүсээсэ тэгэл юм бол хурдан явах байх л та. Тэрээс өнөөдрийг шиг бид нар ингээд хүүхдтэй тэр шаасан хүүхд тэр нь яагаад тэгж яах вэ гэхээр яаж харьцахаа мэдэхгүй тэг өөрийгөө завгүй гэж илэрхийлэхийг хичээдэг тэргээр түрээ барихыг хичээдэг эцээст бид нар өөрсдөө тэрний бүтээгдэхүүн болцсон яваа гэдгээ одоо ойлгоход их олон талын хамтын ажил гэдэг юм уу зүтгэл хэрэгтэй юм болов уу гэж бодогдож байна. Миний хувьд. За тэгээ Тэрслүү яриа подкастын маань сэдвүүд ерөнхийдөө одоо телевиз радиогоор өдөр тутам яригадаад байдаггүй бидний төдийлөн хөндөд байдаггүй асуудлуудыг
хөндөж ярьдаг байгаа. Тэгэхээр энэ удаад бол бид нар хүүхдтэй ингэ чанартай цаг гаргах тухай гаргахын тулд яах ёстой, юунаас эхлэх ёстой тухай бас өөрсдийнхөө хэмжээнд ярилцлаа. Тэгэхээр энэ тухай яриа бас цаашаа өрнөөсөө яавал дээрвэ гэж эцэг эхчүүд манаас өөрсдийн эрэл хайгуулаа хийгээсэй гэж бид нар бол гол нь бодож энэ подкастыг хийж байгаа. Тэгэхээр энэ удаагийн дугаар маань энд хүрээд өндөрлөж байна. Дараагийн дугааруудтай хамт байгаарай. Баярлалаа.